Яагаад өмнөх харилцаагаа өндөрлөсөн бэ, те? Хэзээ дууссан бэ, те? Long distance ер нь айгу холын зай харилцаанд удаан. Аа, тэгэхээр юу юм уу? Ex нь эргээд ирвэл нийлэх юм уу? Йоо, ямар аймар шаач. Үгүй. Яа. Үгүй. Тэр үхсэн гэж те. Nice, nice, ямар гоё юм бэ, те. Ер нь бол бүр яг цэглэсэн, бүр дахиж хэзээ ч эргэж харахгүй гэсэн үг шүү дээ, те. Ер нь тий. Аа. Монголд ирчлээ яана санаад байна гэж залгавал яах вэ? Бит ша үгүй. Би дейт шоунд орсон гэж те. Шууд Васабисын үгүй дууг явуулж байна. Гүй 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 гүй. Йоо, ёо, сайжаар ааш шаач. Шоугаа болино. Васаби сарчаад холбогдоорой ааш гэдэг. Тим тим гэдэг дуу хийчих шээ. Ер нь нийлэхгүй юм байна те. Ex-ийг бол яасан нийлэхгүй. Нийлэхгүй, хоёрын хооронд юм дургүй. Би юм асууж болох уу? Аа, тэр ex-нтэйгээ хэр удаан хугацаанд харилцаатай байсан бол? Тэр тийм чухал уу те. Тийм. Йоо. Уурлаад. Тэр тийм чухал уу те. Нэг сар гэж те. Гэ чухал штэ, чамтай наа хүн чинь ингээд цаашдын юм хараад бодоод авч штэ, те. чухал уу гэж чиний талаар имийг асуухаар би тийм чухал уу те гэж те. За. 6.